Монгол улсын их хурлаас 2021 оны 12 сард 88 дугаар тогтоол гаргасан байгаа. Энэ тогтоолын 3 4 дугаар залтан дээр бол барилгын материалын үнийн индексийг тооцох за ковид сар цахалтай холбоотой цаг үеийн байдлаагаар барилгын материалын үнийн өсөлт гарч байгаа учраас барилгын материалын улсын төсвийн хөрөнгө оруулалт болон гадны зээл төсөлмжөөр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн барилгын материалын үнийн өөрчлөлтийг тооцох магадлал хийх одоо ийм тогтоол гарсан байгаа. За энэнийхээ хүрээнд бол 2022 оны 7-р сарын 1-ний дотор улсын их хурлд танилцуулахаар ийм 88 дугаар тогтоол дээр бас тусгасан байгаа. За энэний хүрээнд бол 22 оны 1 сараас эхлээд төсвийн ерөнхийлөгчийн захирагч нар яамдууд гэсэн үг тийм ээ. Яамдууд одоо аймагуд аймагуудад хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг одоо дахин магадлал хийх үнийн өсөлтийн тооцох ажлыг зохион байгуулсан байгаа. Ингээд нийтдээ 1142 төсөл арга хэмжээ бол ер нь магадлал тооцогдох юм байна гэдэг ийм тоо гарсан. За ингээд эрчим хүчний хөгжлийн төв, зам тээврийн хөгжлийн төв, барилгын хөгжлийн төв одоо магадлал хийх ажлуудыг чиглэл чиглэлээр зохион байгуулдаг. За ингээд 6 сарын 15-ны дотор одоо магадлал хийх ажлыг зохион байгуулад 7 сарын 4-ний өдөр засгийн газар танилцуулаад 7 сарын 1-ний дотор засгийн газар танилцуулсан байгаа. Ингээд засгийн газараас улсын хурлын төсвийн байнгын хооронд одоо танилцуулахыг чиглэл болгосон. Энэ үрэндээ 2022 оны 7 сарын 4-ний өдөр төсвийн байнгын хооронд одоо хийгдсэн магадлалын ажлыг танилцуулсан. За 1142 төсөл арга хэмжээнээс 534 төсөл арга хэмжээ нь бол одоо яг 7 сарын 1-ндээ амжиж одоо магадлал хийлгэсэн байгаа. Нийтдээ төсөв төртгөнө гэвэл 274 тэрэм төгрөгийн одоо үнийн өсөлтийн өөрчлөлт гарсан. За энийг бол төсвийн байнгын хороонд танилцуулсан. За төсвийн байнгын хороон дээр нэлээд асуудлууд яригдчихгаад цаана одоо магадлагдаагүй одоо 317 төсөл арга хэмжээ байна. Энийг одоо хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр дахин одоо 8 сарын 1-ний дотор бол одоо төсөл хөтөлбөрөө магадлал чадаагүй компаниуд боломж олгоод 8 сарын 1-ний дотор одоо магадлалыг хийгээд өмнөх 534-тэйгөө одоо нэгтгээд ороод ирэх гэдэг ийм төлөв өгсөн байгаа. За энэ хүрээндээ бол бид нар 7 сарын 5-наас хойш магадлалын ажлаа зохион байгуулах ажлуудаа бол хийгээ явж байгаа. За энд бол барилгын хөгжлийн төв, барилга хот байгуулалтын яам, бүх яамдын санхүү хөрөнгө хөртөл төсөл хөтөлбөр хариуцсан одоо газрын дарга нарын оролцсон ийм ажлын хэсэг гарцсан гэдээ ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар өнөөдөр 7 сарын 20 болсон байна. За дунд нь бол одоо баяр наадмын амралтын хугацаа байсан. Бид нар энэ хугацаанд ч гэсэн бас одоо хариуцлагатай жижигээр гаргаад материал хүлээж авахаар ажилласан. Гэтэл одоо яг өнөөдрийн байдлаар 7 сарын 5-наас хойш 10 компани одоо яг барилгын хөгжлийн төвд хандчаад байж байна. За энэ дээр бол одоо аж ахуйн нэгжүүдтэй нийт үлдсэн 317 төсөл хөтөлбөрөөс одоо 10 гэдэг маань цаана 317 одоо төсөл хөтөлбөр байна. 8 сарын 1 гэдэг маань одоо үндсэндээ бид нарт одоо яг бид нар бол амралтын өдрүүдэд бас ажиллаж байгаа. Ажлын өдрүүдэд бол орой 20 цаг хүртэл бол одоо сунгаж ажиллаж байгаа. Тэгэхээр 307 төсөл хөтөлбөрүүд маань одоо яаралтай энэ 5 хоногт амжиж одоо үнийн өсөлтөө тооцоолохгүй бол бид бүхэн бол одоо 8 сарын 1-нд ингээд тасалбар болгоод мэдээ тайлангаа нэгтгээд төсвийн байнгын хороонд цаашлаад улсын их хурлд одоо ингээд танилцуулаад явнаа. Тэгээ энэ хугацаанд амжаагүй төсөл хөтөлбөрүүд маань бол одоо магадгүй улсын их хурлаар 2023 оны төсвийн тухай хуульд одоо энэ материалын үнийн өсөлтийг суулгахаар болоход энд амжаагүй одоо магадлагдаж амжаагүй компаниуд маань хоцрох нь байна шүү. Тэгэхээр компаниуд дахин анхааруулж хэлэхэд 8 сарын 1-ний дотор одоо амжиж үнийхээ өсөлтийг тооцоолаач гэдгийг уриалж байна.